Үзэгчдээ эдийн засгийн тойм энэ удаагийн дугаарыг зочноор сангийн сайд чавхлаа оролцож ярилцахад бэлэн болсон байна. Тэр өнгөрсөн 7 хоногт бол Pitch агентлагаас Монгол улсын зээлжих зэрэглэлийг бий нэмэх доктортой төвшөнд шилжүүлсэн. За мөн ирэх оны төсвийн талаар бид товчхон ярилцахад бэлэн болсон байна. Үл 11 жилийн дараа зээлжих зэрэглэл бий нэмэх төвшн рүү орж ийн гэсэн. Тий. За их баярлалаа. Тэгэхээр Fitch агентлаг S&P Moody's гэдэг 3 одоо бол улсын хөлийн зөвшөөрөгдсөн зэрэглэл тогтоодог агентлагууд байдаг. За энэ 3-аар одоо манад үнэлгээ өгч ирлээ. За тэгээд өнөөс Fitch агентлаг манад 2011 онд одоо хамгийн өндөр буюу одоо өнөөдрийн хүрсэн байгаа бий нэмэх доктортой үнэлгээ өгч ирсэн. Дараасд нь 2013 оноос хойш үл ингээд унсан. Унаад 2016 онд бүр бид B3 дээр очиж ирсэн байна. За ингэ 2016 оноос хойш бид олон улсын валютын сангийн хөтөлбөрт орсноор за зээлч хэсгэрлэн байна. Одоо харьцангуй тогтворж буцаад одоо баг багаар хэж ирсэн байгаа. За ингээд би доктортой ангил дээр 2018 онд очиод өнөөдрийг хүртэл ингээд 6 жилийн хугацаанд энэ үнэлгээнд дээр доктортой байсан. За энэ хооронд одоо ковид боллоо. Геополитик асуудлууд, айн тулааны асуудлууд үүслээгээд том сорилтын дундуур явж ирлээ л дээ. Ялангуяа энэ геополитик энэ ковидын үед дэлхийн 70 улс зээлч сэргэлт нь бол унсан байдیں۔ За үүнээс бол 40 гаруй нь бол буцаагаад сэргэсэн. За манайта яг ижилхэн би доктортой байсан 20 улс унсан байдаг. Эндээс эргээд 6 нь бол доктортой байгаад сэргэж чадсан байна. За тэр 6 улсын нэг нь өнөөдөр ингээд манай улс болж байна. За өөрөөрлөбөл 2013 оноос хойш 11 жилдээ 2024 онд буцаад одоо виза агентлагаас манад өгч байсан хамгийн дээд одоо үнэлгээнд дээр бид буцаад ирлээ. За энэ бол одоо бидний Монгол улсын хувьд сүүлийн одоо 6 жил сүүлийн 4 жилийн энэ хугацааны одоо бас их том нөрөх хөдөлмөр одоо мөн засгийн газрын доктортой үйл ажиллагаа засгийн газрын бодлогын доктортой шинж чанар ингэ хадгалагдаж чадсны үр дүн болж байгаа. Тэгэхээр яг энэ би нэмэх төвшин рүү орсноро арилжааны банкуудын зээлийн зэрэглэл мөн өсөж байна. За дээрэс нь 14 мега төсөл хэрэгжиж эхлээд иргэдийн амьдрал яг энэ бодтой эрэг өөрчлөлтүүд бас гарах үндсэн эхлэл болж байна гэж хараад байна л да. Тийм. Тэгэхээр зээлч зэрэглэл нэмэгдэнэ гэдэг нь Монгол улсын эдийн засгийн чадамжинд одоо олон улсын хөндлөнгийн байгууллагуудын өгч байгаа хамгийн том одоо ил тод юм үнэлгээ байдаг. Гадны хөрөнгө оруулагч нар бол шууд хамгийн түрүүнд энэ манай зээлч зэрэглэлийг хард юм байгаа. За энийг харж одоо ихтгэл төрж цаашдаа одоо доктортой хөрөнгө оруулалт хийх, хийсэн хөрөнгө оруулалтаа цаашаа илүү өргөж хүчтэй байлгах тал дээр шийдвэр гаргадаг гэсэн үг юм байна. Тэр өнөөдөр одоо жишээ нь 7 хоногийн тийм ээ 7 хоногийн гэхэд л одоо энэ хооронд ихний үр дүнгууд гарч эхэлж байна. За одоо хамгийн түрүүнд виз агентлаг гэсэн газрын үнэлгээ өгснөөсөө хойш одоо жишээ нь манай дотоодын 3 банкын дээр зээлчих зэрэглэлийг нь одоо тагаад одоо эерэг болгож нэмэгдүүлсэн байна. За үүн дотор одоо Хаан банк, Хас банк, Хөгжлийн банк энэ 3 банкны одоо зээлчих зэрэглэл одоо нэмэгдэж байна гэсэн үг. Өөрөлдвөл одоо цаашаа мөнгө хүлээгдэж байгаа хэдэн банкуд байна. За эдгээр банкуд одоо нэгэнт олон улсын зах зээл дээр гаргасан бондын өгөөж нэмэгдэн за цаашдаа олон улсын сангийн хөрөнгө зах зээл дээрээс татах одоо их үсрийнх нь зардал өртгөн одоо буурах. За ингээд цаашлбал дотооддоо нийлүүлэх зээлийн хөсөрөд нь өртгөн буурах ийм одоо сайн үр дүнгуудтай. За дээрэс нь эн чин одоо манай засгийн газрын бас нэгэнт гарцсан байгаа одоо олон улсын сангийн хөрөнгө зах зээл дээр гарцсан байгаа бондууд юм байна одоо эрсдэл буураад өргөж чин одоо нэмэгдэх манай одоо зардал буурах ийм одоо сайн үр дагавартай. Өөрөлд энэ төсөв мөнгөний бодлогот одоо эерэг нөлөө авч ирэх маш том үртүнтэй гэсэн үг. Өөрөлдөл одоо хөрөнгө оруулалтын хувьд дараагийн цоош нь мөчлөг эглэж байна. За мөн дээрээс нь таны сая ярьсан засгийн газрын томоохон одоо төслүүд хөрөнгө оруулалтын томоохон ийм боломжуудыг бидэнд бас нээж өгч байгаа. За одоо шинэ их хурл, шинэ 30 жил гэж бид ярьж байна. Шинэ засгийн газрын одоо үйл ажиллагааны яг босгон дээр гараан дээр одоо бид зэлж сэргэлээ сайжруулж байгаа маань. Одоо цаашдаа одоо бид одоо ажил хурам зориг дээрээс нь бидэнд маш том ийм хариуцлага ирж байна гэсэн үг. Тэгэхээр энийг бид одоо зэрэглэлээ цаашдаа доктортой хадгалах зам улмаар энийг одоо улам ахиулах энэ дараагийн том сорилт зорилтоо тавьж бид ажиллана. Одоо цаашдаа ер нь зээлч зэрэглэлээ доктортой төвшөнд хадгалах таны саяны хэлсэн ахиулах гэдэг дээр ямархуу зөвлөгөөнүүд ер нь бидэнд өгсөн байгаа бол. За тийм тэгэхээр одоо нэгдүгээр хэдүүлээ ямар шалтгаанаар бидний зээлч зэрэглэлийг нэмсэн бэ гэдгийг хэлэх хэрэгтэй. Тэгэхээр одоо Fitch агентлагийн одоо вебсайт руу орох юм бол манай одоо тайлнг
маш дэлгэрэнгүй ойлгомжтой тавьсан байна лээ. За эндээс харах юм бол нэгдүгээрт мэдээж хамгийн түрүүнд засгийн гарын өрийн удирдлагын менежмент сайжирсан байна. За ангисны үр дүнд одоо дотоодын үйлдвэрийн төвд ижлэх засгийн газрын үрийн дарамт одоо буурж ирсэн байна. Энэ сайн байна. Нэгдүгээрт. Хоёрдугаар улс төрийн доктортой байдал. За энийг бол маш сайн онцолж бүр хоёрдугаарт битсэн байна. За гуравдугаарт санхүү төсвийн одоо сахилгаат. За манай одоо уулуурхай хичнээн хэлж байна. За тэр хэмжээгээр төсөв санхүүг маань одоо бас сахилгааттай байжээ гэдэг дээр онцолж хэлсэн байна. За дөрөвдүгт Монгол улсын валютын нөөц сүүлийн жилүүдэд доктортой өсөж ирлээ гэдэг ийм дөрвөн үндсэн шалтгааныг заасан байна. Тэгэхээр энэ дөрвөн үндсэн шалтгааныг бид цаашдаа улам сайн одоо хадгалах, улам баталгаажуулах даалгавар авч яана л гэж шууд ойлгох хэрэгтэй. Өнгөрсөн 7 хоногт төсвийн доктортой байдлын зөвлөлөөс за ирэх жилийн энэ дотоодын нийт бүтээгдэхүүний 20% яг нэрлсэн дүнгээр 20% өснө гэж дүн тооцсон чинь бас хит өөдрөгөр хараад байгаа юм шүү. Гадаад болон дотоод зах зээлийг харахад бол тийм өөдрөг биш байна гэсэн зөвлөгөө хүргэсэн байсан. Тийм тийм. Тэгэхээр одоо бид алсын хараа 2050 за мөн одоо шийдвэрлэлтийн бодлогын дунд хугацааны одоо өөрөөр хэлбэл алсын хараа 2050 төрөх гарааны 10 жилийн одоо дунд хугацааны бодлого гэдэг одоо тодорхойлсон байгаа шүү дээ өнгөрсөн 4 жилдээ. За энэ бүх бодлууд маань одоо доктортой цаашаа өргөжлөх юм байна гэдгийг фишэ гэнтлэг одоо илүү хонцсон байна гэсэн үг юм аа. За тэгэхээр нэг хүнд ногдох үндэсний орлого маань одоо бид 2030 онд бол яг 10 мянга гэж ер нь бол тооцолж байгаа шүү 10 мянга. За одооныхоо хурдаар явах юм бол магадгүй 12 мянга руу очно гэдэг ийм төсөөлөл байгаа. За тэгэхээр төсвийн доктортой байдлын зөвлөл бол одоо ажиллал хийж байгаа. Өөрөлдвөл одоо өөрөлдвөл Монгол улсын одоо энэ төсөв мөнгөний бодлогын эрсдлийн менежментийг тодорхойлж байх хэрэгтэй юм чинь их хурлын институт зөвхөн өөрөлдвөл их хурл маань өөрөө үндсэн өргөнөө засгийн газрын хууль ажиллагааг одоо аналттай байх нь зөвхөн шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр үүргийг гүйцэтгэх гол одоо юм санхүүгийн институтснууд яагаадгүй төсвийн доктортой байдлын зөвлөл. За эрсдэлтэй талаас нь одоо эрсдлийн менежмент талаас нь харж байгааг бол бид одоо үлээж авах ёстой. За энэ дээр тохируулт дунд урт хугацааны бодлогууд дээр бид одоо маш одоо төсөв мөнгөний бодлогоо уйлтуулж за мөн их хурлаас одоо хэлж зөвлөж байгаа эдгээр зөвлөмжүүдийг маш сайн харуулж бодлоготой тусгаж за тэгээд энэ алхмаа энтэйг их сайн зөв тааруулах хэрэгтэй юм байна. Өөрөлдвөл 14 том мега төслүүдэд бид аль болох одоо төсөв болон мөнгөний бодлого дээр сөрөг дарамт авчирахгүйгээр ингэж алхмаа тааруулж явах ёстой шүү гэдэг л бидний анхаарлаа байгаа юм. Тэгэхээр энэ зөвлөмжийн дагуу бид одоо цаашдаа их сайн анхаарч ажиллах хэрэгтэй. За ялангуяа энэ одоо үндсэн зарчим маань бол энэ том мега төслүүдийн зөв эдийн засгийн нийгмийн өгөөжүүд нь бол мэдээж одоо тодорхой хугацааны дараанаас одоо бидэнд нөгөө нэг хүн ногт үндсний орлого 10-12 сая доллар хүрэх гээд маш том түлхэ зүх ийм төслүүд л баггүй юу. Дандаа дэд үтсэн суур төслүүд байгаа юм. За гэхдээ эдгээрийг бид төсвөөсөө хийж дийлэхгүй. Тэрийг л төсөний доктортой зөвлөлээд байгаа байхгүй юу. За тийм учраас бид яах ёстой вэ гэхээр энийг аль болох одоо гадны шууд хөрөнгө оруулалт. Эсвэл төр хувийн түншлэл төсөв дээр мөнгөний бодлого дээр дарамт авахгүйгээр өөрөвлөлт гадаад тэрийг нөө хийх гадаад валютын их үсэр нь гаднаасаа орж ирээд тэгэд энийг бүтээн байгуулалтаа хийх энэ зарчим руу л бид явах ёстой юм байна. Тэрнээс биш бид нар төсөв төр байгаа жоохон мөнгө бүгднгийн доллар болго гадна шилж үжиж болохгүй. За энэ төр 14 мега төслийн мэнь ер нь яг урьдчилсан тооцооллоор бол нэг 40 ихнэд орчим гарч байгаа юм. За 14-өөс өнөөдөр бид яг 3 нь бол одоо ингээд үндсэндээ эхэлж байна. За 4 нь бэлтгэл ажиллагаа хангацсан байна. За 7 нь бол одоо яг тэзүү боловсруулах гадны зөвлөх хүлчилгээ авах шаардлагатай ийм шатндаа явж байгаа юм. Урьдчилсан байдлаар одоо нэг 37 ихнэд 37-өөс 40 гэдэг чинь өнөөдрийн манай төсвийн хэмжээ шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо бид төсөв дээрээс айл болох ачаал авахгүйгээр энийг тойрч одоо гадны их үсвэрээр хийх ийм зорилттай явах юм бол одоо төсөв тогтоолтой байдлын зөвлөж байгаа тэр зөвлөмжтэй бол нийцтэй явна гэсэн үг. Одоо гадны төслүүд орж ирэхээр нэг дагалддаг асуудал нь хүний нөөцийн хувьд яригддаг. Том төслүүд ороод ирэхээр дагаад боловсон хүч нь ороод ирдэг. За тэгээ энтэй уялдаад бас төсвийн доктортой байдлын зөвлөлөөс эдийн засгийн төрөлжилтийг ер нь ирэх онд 2025 онд яаж харсан бэ? Төрөлжилт бас хангалтгүй байна гэсэн зөвлөгөө хүргүүлсэн байсан гэдэг. За тийм зөв зөв. Одоо тэгтээ эдийн засгийн төрөлжилт гэдэг нь нэг жил хийдэг зүйл биш. Эдийн засгийн төрөлжилт гэдэг бид нар сүүлийн баг 30 жил ярьж байгаа тийм үү? Одоо 90 онд л бид зөвхөн одоо үд аж ахуй самарлалтаа ийм одоо уламжлалт ийм эдийн засгтай байна. Энийгэ төрөлжүүлэх шаардлагатай байна гэдэг. За 2000 оноос хойш бид өнөөдрийг хүртэл хэд болоор байгаа самарлалтай. Одоо ийм эдийн засгийн бүтцэд нэгд бий болчлоо. За тэгвэл одоо бас л төрөлжүүлэлт эдийн засгийн одоо боломж өсөлтүүд нь уламжлалаас ирж байгаа бол энийг одоо задлж энэ
одоо боломжийг одоо бусад салбаруудтай хуваарлалт хийж энэ эдийн засгийг төрүүлжүүлэх ийм шаардлага үндсэн том функц мөн ингэж явж байна. За энэ бол дунд урт хугацаанд бий болох ийм зүйл юм байна. За энэ 14 мега төсөл маань ерөөсөө яг энэ үнийн суурийг тавьж байгаа л ийм төсөл. А төрөлжүүлэхийн тулд бид төдөө жоохон салбарын одоо жишээ нь өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэхийн тулд өдөр нутгаруугаа чиглэсэн, бомт руу чиглэсэн, экспортыг нь дэмжсэн тээвэр логистик ялангуяа эрчим хүчийг өдөр нутгууд үртэмжтэй байх ус нэмэгдэж байгаа тэр хэрэгцээг хангах цайшгүй шаардлага бий болж ирж байгаа. Ажилч уулчлал одоо уул уурхай тийм ээ босод одоо бомтын худалдаа за хүнд аж үйлдвэргээд хаана ямар бүс вэ тэр лүүгээ бид дид бүтц эрчим хүчлийн нөхөр сүрийн авчиж өгжөж энэ эдийн засгийн маань одоо төрөлдсөн байдал маань дүрстэлч чадвар нэмэгдэж цаашдаа одоо урт хугацаанд доктортой төрөлдсөн эдийн засгийн бий болох үндсэн нь ерөөсөө дид бүтц хөхгүй. Тэгм учраас энэ 14 мега төсөл нь дандаа дид бүтцийн төсөл байна. Яг нь эдийн засгийн төрөлжилтийг дэмжих суур эдийн засгийн бүтц маань гэсэн үг хөхгүй. Тэгэхээр энэ бол нэг жил дотор хийгдэх зүйл биш. Аа тэгээд одоо шинэ төсөв дээр харах юм бол үн одоо энэ мега төслүүд том мега төслүүд ч юм уу төсөв дээр шууд тусгадахгүй шүү дээ. Чин төсвөөс гадуур хийгдэх ажлууд. Яг төсөв харах юм бол одоо бид өнөөдрийн одоо төрийн үйл ажиллагааны одоо боловсрол одоо эрүүл мэнд, соёлын шинжилгээ ухаан, нийгмийн халамжийн чиглэлүүд, за цахим хөтөлбөрүүд гээд эдгээр одоо өдөр тутмын засгийн газрын төрийн үйл ажиллагаа санхүүжүүлэх ийм зардлын үндсэн бүтц мэн төсөв дээр байж байгаа хэрэгтэй байна. Тэгвэл одоо жил бүр төлдөг гадаад төсөлмжүүдэд төлөх төлбөрүүд за мөн одоо нийгмийн суур салбаруудынхаа нэгэнд эхэлсэн байгаа өрөнгө оруулалтуудыг үргэлжлүүлэх ийм л төсөв байна. Ийм л төсөв байна гэж үзэртэй. За тэгээд мэдээж нөө хэмэлтийн горимод энэ зарчмуудаа бол барьсан. А энэ томоохон төслүүд бол болон эдийн засгийн төрөлжилтийг дэмжих энэ мега төслүүд маань бол төсвөөс гадуур хийгдэнэ. Төсвөөс гадуур хийгдэнэ. Өөрөвлөбөл төрөө үйлчлэн төслөл гадны шууд хөрөнгө оруулалт гэх мэт ийм боломжуудыг бид үйл хэрэгцүүлэн орчинд ашиглах хэрэгтэй юм байна. За тэгэхээр төсөөс гадуур хийнэ гэдгийг бас ингэж мушгиж ойлгож болохгүй шүү. Одоо юу гэдэг төрийн хяналт төв засгийн газрын бодлогоос гадуур явчихна гэж ингэж ойлгож болохгүй. За энэ бол төрийн үйлчлэн түншлэл гадны шууд өрнгө оруулалт эсвэл одоо харилцсан одоо хөгжлийн банкуд гэх мэт ийм боломжууд дээр одоо засгийн газар энийг өөрч одоо магав нэлтдэг боломжуудыг тавьж өгөх. За сая ингэ зэлжих зэрэл маань нэмэгдчихлээ. Одоо зэлжих зэрэлээ нэмэгдчихнэ гэдэг маань одоо бид одоо гад өрнгө оруулагч нартаа одоо нэг ширээн дээр суугаад хэлцээрэй гэд бидний тэр хэмжээгээр давуу тал боломжууд бидэнд үүсч байна гэсэн үг юм байна. За ийм байдлаар л бид одоо явна да. Нүүрсний экспортын талаар асуумаар байна л да. Нүүрсний экспортыг 2025 он гэхэд 83.3 сая тонн байхаар тооцоолсон. Гэтэл нүүрсний нэрлсэн үн маань бас дэлхийн зах зээл дээр буугаад байгаа юм дүр зураг. Өнгөрсөн онд жишээлбэл одоо бид хэмжээгээр өссөн ч гэсэндээ яг нүүрснээс орох орлого маань яг ижил түвшинд байгаа юм тийм. Бид нар энэ нүүрсний асуудлыг бол ер нь 20 жилийн хугацаанд дэлгэж харах хэрэгтэй юм байна. Энэ 20 жилийн хугацаа юу ямар хугацаа вэ гэхээр 3 жилийн өмнө одоо СЖБ-ийн дарга нэг цөмсний байгууллагын дээрээс хэлж байсан. За бид одоо нүүрсний эрчим хүчнээс татгалзаж байна. А бид 20 жилийн хугацааны дотор одоо эрчим хүчнээс салбарыг бүрэн одоо нүүрснээс тасалгана. Дараагийн одоо хөгжлийн бүх шат руугаа гарна гэдэг тодорхойлсон байна. За ингээд тэрнээс хойш одоо урт төрши мэн энэ манай нүүрсний импортыг хэрхэн экспортыг хэрхэн үйлээж авч байгаа гэдэг нь харилцаа сүүлийн жилүүдэд хятадын нүүрсний дотоодын хэрэгцээ бол нэмэгдэж байгаа. Нэмэгдэж байгаа. Ялангуяа эрчим хүчнийх нь өөрөвлөлт энэ 20 жилийн хугацааны шилжилт байна. За ер нь бол яг хөө бидэнд нэг 10-15 жилийн боломж байгаа юм байна гэж харагдаж байгаа. 10-15 жил. Тэгээ энэ хугацаанд бид айл болох бүх чадлаараа экспортлох хэрэгтэй. За тэр хугацаанд орж ир одоо бид нар олж чадсан энэ орлогоор одоо таны төрөний хэлсэн эдийн засгийн төрөлжилтийг хийж амжуулах хэрэгтэй. Одоо нүрсэд бид нар тултлан одоо коксуд тултлан одоо дээд босролтын шатанд тавиачих хэрэгтэй юм байна. 20 жилийн дараа одоо импорто зогсооллоо. Бид 20 жилийн дараа эдийн засгийн төрөлжилт маань бий болчихсон. Бусад дээд бүтц эрчим хүч, тээвэр логистик бүх юм маань бэлэн болцсон. Нүрсээс үл хамааралтай болцсон. Ингээс суучих хэрэгтэй юм байна. За бид одоо ковидын дөнгөж өмнөхчл 2019 онд 36 сая тонн нүрс экспортлж исэн бол одоо бид хэрэгжил жишээ 83 ингээд тооцолж байна. За гэтэл урд төршмөө нийтдээ 3.7 тэрбум тонн шүү. 3.7 тэрбум жилийн нүрсний хэрэгцээ байдаг. За үүнээс нэг
500 хүрэхгүй тон нь бол коксчих за бусд нь эрчимчний нүрс. Тэгэхээр манайх эн чин хэдэн үү 3-7-д чин за ер нэг 10 хүрэхгүй хувийн бид л экспортлж штэ тийм. Тэгэхээр за тэгэхээр яг хятадын энэ 3-7 гэж олон ус зарлж байгаа нь бол бас ер нь доод хэмжээ гэж байгаа шүү. Яг бодтоор бол бас энэс ч илүү их өндөр эрэлттэй байгаа гэж олон ус экспертууд ингэж харж байгаа. Тэгэхээр хятадын талаас одоо бидний сүүлийн жилүүдэд урд төрштөг явж байгаа гадаад харилцааны одоо энэ эерэг байдал маань одоо бидний экспортод бас их сайн нөлөө үзүүлж байгаа. Өөрөөр хэлбэл уртлаас юу гэж мэдгэж байна вэ гэхээр танах эцний нэг ухаж чадах юм, эцний нэг тээвэрлж чадах, эцний нэг хилээр нэвтрүүлж чадах юм. Тэр хэмжээг чинь бид нар бодолж авахд бэлэн байна. А үний хувьд бол дэлхийн мэднэ, дэлхийн зах зээл мэднэ гэдэг. Ийм л зарчмаар бид ажиллаж байгаа. Тэгэхээр бид хэмжээний хувьд бол биднээс шалтгаална. Биднээс шалтгаална, олон улсын харилцааны асуудлаас шалтгаална. За үний хувьд бол нэг ойрын одоо нөгөө хятадын хэрэгцээг л хараад байна шүү дээ бид одоо нөгөө 20 жилийнхэн 3 жил нь аль хэдийн өнгөрцөн бид нар яарах хэрэгтэй бид нар маш богино хугацаа байгаа нэг одоо нөгөө нэг 10 жилийн мэн алтан үе гэж би харж байгаа 10 жилийн мэн 3 жил нь өнгөрцөн одоо бидэнд нэг ер нь доодлно дунджаар нэг 7 жилийн хугацаа өнгийн орд маш сайн экспортлох хэрэгтэй тэгээд жил бүр би тэмжээг аль болох одоо боломж дээд хэмжээнд нь болох хэрэгтэй. За бидний энэ 4 жилийн хугацаанд харах юм бол бидний 100 доотлон 120 сая тонн төрөх хэрэгтэй. Ачаа тээвэр логистикийн одоо хүчин чадлыг нэмэгдүүлэх, хэлийн нэвтрүүлэг өнгөрүүлэх одоо сая 14 мега төсөлд орцсон байгаа тэр 3 тонн бомбын нэвтрүүлэг өнгөрүүл чадрын нэмэгдүүлсний үр дүнд болон бусад одоо ашиглагдж байгаа болон шинээр ашиглах ямар боломжтой одоо нүрсний хөсрүүд байна одоо бүгдийн энд ачилснаар энэ хэмжээнд хүрэх чадах хэрэгтэй. Эндээс орж ирж байгаа харин бид энэ одоо орлогын их хөшөөрөө эдийн засгийн одоо төрөний хэлтгэний төрөлжүүлэх энэ 14 мега төсөл одоо төлхөө явуулах бүх зүйлдэ зарцуулах хэрэгтэй. Ирэх оны төсвийн онцлог бол дид төс рүү илүү санхүүжилттэй тусгаж байгаа. Тэгээд ингээ харангууд иргэдэд бас нэг шүүмжлэл байгаа даа л да. Сургууль цэцэрлэгийг нэмэгдлэлээр барихгүй мó ийм хүн нөхцөлд гээл тэгтэл нөгөө нэг одоо өнгөрсөн жилүүдэд ихэлсэн төслүүд маань үргэлжлэн явж байгаа гэдгийг иргэд сайлахгүй л да. Энэ талаар та нэг ярил. Босролын яамнаас, за эрүүл мэндийн яамнаас гарч байгаа судалгаа, өөрөөр манай нийгмийн суурь дэд төсөлдийн зөвлөлийн дэд төсөлдийн энэ судалгаа хэрэгтэй хэрэгцээ шаардлагууд байна. Тэгэхээр өнгөрсөн нэг 8 жилийн хугацаанд бид одоо босрол болон эрүүл мэнд, босод соёл одоо спортын ч гэдэг юм уу яг нийгмийн зөвлөлийн дэд бүтцийн бүтээн байгуулалтын ажлуудыг бол өмнө байгаагүй хэмжээгээр бид нэ сайн барьж одоо байгуулсан байгаа юм. За жилдээ бид чинь нөгөө дөрөв доотлол 450-аас одоо 500 шинэ төслүүд энэ чиглэлээр эхлүүлж явж байгаа нь сум, аймаг, нийслэлийн төвшөнд гэдэг гэсэн үг. За тэгэхээр ойрын жилүүдэд энэ эхэлсэн төслүүдээ яралтай дуусгавал за ер нь ялангуяа босруулын байгууллагууд дээр бол ер нь 90-95% хангалттай болно гэж ингэж үзэж байгаа. За эрүүл мэндийн салбарт ч гэсэн одоо нэлээд одоо том юм өртөмжтэй ийм одоо иргэдтэй хүрэх үйлчлэгээний эрүүл мэндийн үйлчлэгээний ийм одоо байгууллагуудтай болно гэсэн ийм тооцоолол гарсан байна. За тийм учраас одоо эдгээр төслүүд маань цаашаа өөрөө өртөг багтайгаар нийгэмд хүртээмжтэй явахын тулд тээвэр логистик хэрэгтэй, зам харгуй хэрэгтэй, тэдгэрийг ажилуулах ялангуяа өдөө орнууд эрчим хүчний хөшөөр шаардлагатай байгаа байхгүй юу? Тэгэхгүй бол одоо бид нар одоо өнөөдөр нэг жилдээ хамгийн өндөр хүчин чадал маань 1405 мегаватт одоо хэрэгцээ бид нар хангаж нийлүүлж чадчихаа гэтэл цаана үсн нэмэгдэж байгаа хэрэгтэй хэрэгцээ хичнээн нэг хангаж чадахгүй байгаа гэдгийг бид тооцоолж чадахгүй байна. Цаашдаа энэ одоо нэмэгдэж байгаа сургууль цэцэрлэгүүд маань үргэлээд ашиглалтанд ороход дахиад хичнээн эрчим хүчний хөшөөр нэмэлт хэрэгцээтэй байгаа вэ гэдэг дээрээ бид маш том асуулт гарч ирээд байгаа байхгүй юу? Тийм учраас тэр одоо удахгүй ашиглалтанд орох энэ бүх нийгмийн зөвлөлийн дэд бүтцүүдийг одоо бүрэн эрсдэлгүйгээр ажиллуулахын тулд эрчим хүч хэрэгтэй байна. Зам аргуу хэрэгтэй байна. Орон нутгад иргэд маань одоо доктор сууршилтай тэндээ сэтгэл ханамжтай хот өдөгийн хөгжлийн тэнцвэртэй байдлыг хангах гэдэг энэ бүх зүйл рүүгээ чиглэлсэн одоо дэд бүтц ялангуяа тээвэр логистик эрчим хүчний одоо томоохон одоо эхлэлүүдийг тавих ба мөн томоохон ялангуяа эрчим хүчний салбар дээр одоо салбарыг либералчлах нэг шилжилт хийх ийм зорилтуудыг тавьсан жил болж байгаа гэсэн үг. Ялангуяа эрчим хүчин дээр бол одоо бид дахиад хэлэхэд хичнээн хэмжээгээр бид нар хэрэгцээ мэн өснө мэгж тооцолж чадахгүй. А гэтэл энийг одоо хангах тэр хөрөнгө оруулалтуудыг мөн усаас төсөөс бид хийж
бас хийнэ гэдэг нь өөрөө их цохимжгүй асуудал. Энэ өсний хүч хэрэгтэй хэрэгцээг аль болох одоо төр ялангуяа хувь өсч гадны шууд хөрөнгө оруулалтаар их ийм боломжууд энэ зах зээлийнх нь одоо эрэлтийг нь бий болгох тал дээр томоохон шилжилт бас хийх юм цаг хугацаа болж ирж байна. Тэгэхгүй бол цаашаагаа одоо төр өөрөө энийг дангаараа дийлэхгүй. Чиний л одоо бид сургууль цэцэрлэг бариад тэрийг нийлүүлэх одоо доктортой ажиллах эрчим хүчээр хангаж чадахгүй болох ийм эрсдэл ус ойрын хугацаанд байгаа байхгүй. Тийм учраас бид одоо энэ тал руугаа бас бид дэмжлэгтэй бодлого гарч явах хэрэгтэй. За баярлалаа танд. За. За үзэгчтэй хөтөлбөр зочны ярилцлагын цагаар хүрлээ. За өнөөдрийн зочноор сангийн сайд Жавхлан оролцож за Монгол Улсын зээлч зэрэглэлийг ахиулсан болон за эх оны төсвийн талаарх товчхон мэдээллийг хүргэлээ.